Сайн байна уу та бүхэнд энэ өдрийн миний хүргэе. За Cryptoverse-ийн ээлжийн нэгэн дугаар та бүхэнд мэдээ мэдээлэл хүргэхэд бэлэн боллоо. За тэгэхээр эхний ээлжинд аа. За Ether энэ да. За Ether-ийн upgrade нь амжилттай болж өнгөрсөн. Шанхай upgrade. Шанхай Capella. За Chapella гэж нэрлэдэг байгаа тийм. Chapella. Ipapu. Jumapella. За Vitalik Buterin олонгоц энэ upgrade-тэй холбоотой юу ч хэлсэн бэ гэдэг тэгэхээр бол ингэж хэлсэн. За Ether-ийн хөгжүүлэлтийн хамгийн хурдтай явах шаардлагатай хэцүү хэсэг бол ингээд амжилттай дууслаа. Дараа дараагийн шатуудыг бид нэр бас ингээд жоохон таймнаар хөгжүүлээд явах боломжтой болсон. За одоо ингээд цаашаа бол хөгжүүлэлт болон хурцснаа гэдэг. Юухэд бол хүлээж байгаа surge, verge, splurge, purge гэдэг нэг үгшүүдэд ярьж байгаа бах. За тэгээд юухэд юу стейклэгдсэн итерийн мөц солирч байгаа. Гэхдээ энэ үн дээр бас хүмүүс нэг зарахыг хүсэхгүй байгаа бах. Ер нь ч натхийн юм зарлт бас бий болоогүй бах гэж бодож байна. Гэхдээ бас ер нь бол нэлээд хэмжээний итерийн мөц солирсон шүү дээ. Тэгэд яг хоо яг тэр суллагдахын ч явахтай. Тэр стейкний одоо юу дуусах юм CPM мэт аюул ажиг гарчлаа. Тасал дээр аюу тэж юм дээр харц эдийн засгийн нөхцөлтэй байх юм болов гэсэн хүлээлт нэлээ. Өндөр гарц очирсан юм хэд бол хүмүүс нэг стейкнес итерм авсан ч гэсэн хайхтар зарсангүй тий. Одоо ч гэсэн ер нь бол итерм ааш өссөөрөө итерм өссөндөө дагаад нөгөө бурхны дөрөн хүү гэж нэрлэгдэж байгаа нөхдүүд нас дэшег бурхны орон руу өсөж явах шиг байна. Арбитрум ID энэ бас ер нь сүүлийн төслүүд бол нэлийн сасалттай ахшгүй лээ. Тэгэлгүй яхав аа тэгэж байна. За ямар ч байсан яг CPI мэдээ гарсан нэг дээрэс нь энэ нүүр яг крипто гэж хэлдэг бас зарим нэг өөрөөр одоо алтмалтан дээр ч гэсэн бас нөлөө үүсгэж байгаа шүү дээ шүү дээ тий. Доллар индекс унаа. За тэгээд дээрэс нь яг одоо энэ Ethereum-ийн энэ үйл явдлыг тохиолдуулаад консенсус болонгууд Ethereum-ийн одоо шахаг апгрейдтэй холбоотой үнэгүй NFT авах боломжийг 72 цагийн хугацаанд нээсэн байгаа. За та манай яг дугаар үзэж байгаа бол линкэр нь ороход ер нь бол авч амжина. Тэгээд газ фини хамгийн өлгөрөд төлөх шаардлагатай байна. Үнэгүйгээд авсан чинь 4 долллараар алгадуулсан. Газ фини хамгийн өлгөрөд төлөх шаардлагатай байна. Зарим нэг нэг Galaxy ч юм уу нэг даалгавар хийлэх сайтууд дээр явж хахад энэ төрлийн одоо дусгалын NFT авсан бол даваа тал болох тохиолдлууд бас бий болж магадгүй учраас юм шиг таарч магадгүй тий. Авчвал зүгээр баг. За тэгээд энэс цаашлах мэдээ гэвэл Twitter-т олготой мэдээ байна. За Twitter болон eToro гэдэг stock crypto арилждаг платформ хоёр хоорондоо ер нь бол ингээд партнерууд болж ер нь бол түнлэлээ одоо хэрэгжүүлж байна. За ингэснээрээ Twitter дээрээсээ хэрэглэж crypto болон хувьцаануудыг авах боломжтой болно гэсэн зүйл хэрэгжиж байгаа. За дээрэсэндээ Twitter бол яг өнөө Twitter байхаа байсан. Elon Musk-ийн X гэдэг компани болсон. Эндээ тухайч гэсэн бас мэдээ гарсан байна тий. Ер нь бол Twitter-ийн логог дөөж болоход сольж үзүүлээд байсан нь ихэд бас энэ крипто авах боломжийг нээж байгаа шүү гэдэг талаар хинт өгсөн байж магадгүй маа гэж бас хүмүүс таамаглаж үзэж байгаа юм байлээ. Twitter-ийн ер нь гол зорилго бол everything app буюу одоо ингээд өөртөө бүгдийг шингээсэн, төлбөрийн хэсэлт гэсэндээ шингээсэн, альжаа их боломжийн брокеринж гэсэндээ багтаасан. WeChat бол нэг юм шүү дээ. Тийм WeChat гэдэг аппликейшнийг л ер нь бол Twitter одоо дэлхийн нийтэд хэрэглүүлэх гэдэг шүү дээ. Болно гэсэн зорилттой явж байгаа. За крипто ингээд сайхан өсөлттэй явж байгаа хин хэрэг эмтэ цаг зэлжсэн нь нэлээд өсөлттэй байгаа. За энэ дундаас биткойны ординалс гэдэг за яг NFT гэж хэлэх хэцүү. Гэхдээ ер нь бол NFT гэдгээр л ярьж байгаа. Энэ дээрээс хүмүүсээс нэлээд их ашиг хийсэн байгаа. За Adidas компаниас өөр NFT гаргасан байгаа. Тэр нь болонгууд Alt Spy Adidas гэдэг. Alt гэдэг нь болонгууд Alter Ego буюу өөр чи өөр нэг хөлбөр гэдэг санааг илэрхийлж байгаа. Шал нь бол одоо 0.66 ит буюу одоо 1200 орчим доллартай байна. За энэ NFT-г бас авснараа ID гэдэг клубын гишүүн болон зэрэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтэнд оролцох хэрэгтэй байна гэх мэт л ингээд зөндөө болгоо. Adidas-тай холбоотой use case-үүд ихтэй юм байна. За мөн Bruce Lee-ийн NFT гарсан байгаа. За эдгээр NFT-тэй холбоотой гэвэл энэ үүднийг NFT-ийнх юм бол шууд авах юм бол шууд энд дэ 3 сорилттой болно. Тийм. Оо nice. Тэг ихтэй үйлсэл явчих уу одоо. Явах лээ. Гэлгүй явах шүү. Гэлгүй явах шүү. Юу шаардахгүй шүү. Тайл одоо. За араас нь бол FTX юм дээр байгаа. За FTX болон 7.3 тэрбум та тэнцэх хэмжээний хөрөнгийг бол ер нь тийм нөхөн олж чадсан. Тэгээ 2024 оны 2 дугаар үйлдэл бас бүр тэр тусмаа 4-р сараас нь эхлээд үйл ажиллагаа иргэн ихлүүлнэ гэдэг зүйл яригдсан байгаа. За энэтэй холбоотойгоор ер нь бол FTX хойны үн даабалцсан байгаа. А энэ мэдээг зарлагдахаас өмнө ягт чин солон өсөлдсөн. Шалтгаан нь ер нь энэ байсан юм байна. За энэ дээр нэг юм онл байдаг. Хин нэг нь яг тухайн зүйлийг мэдээ болгож бичиж хахад өөр нэг хүн арилжаа их гэд товчод арч байгаа гэдэг. Тэгээд солоногийн үн болыг хин нэг нь товчод арч байгааг баг баталчих шиг боллоо тий. Age of Hunter-ийн одоо хамгийн анхаарал хандуулж байгаа төсөл нь Laser төсөл болж хувиржээ. За тэгээд Laser-ийн өөрөх нь одоо тэр нэг
код дунд ZRO гэдэг coin гарах тухай нэг үгээсээ тэмүүр одоо тэмдэглэл байгаад байгаа юм байна. Тэнтэй холбоотойгоор бас хүмүүс угаасаа нилээд идэхтэй идэх вэ гэсэн одоо Stargate Finance-ийг ашиглаад, Radiant Finance-ийг ашиглаад, Interswap, Hashflow тэгээд Phantom Network гэдэг ингээд зөндөө зөв яг ecosystem дээр байгаа төслүүдийг ашиглаад байгаа юм байна. Тэгээд Layer 0 компани, Layer 0 Labs маань одоо 3 тэрбум үнэлгээтэй томоохон компани болсон учраас нилээдгүй одоо Layer 0 авах юм бол нилээдгүй мөнгө хийх боломжтой гэсэн хүлээлттэй ашиглаж байгаа юм байна. За энэ бичлэгийг үзэж байгаа бол та бас нөхөрөө хоцорсон гэж бодлогоор 70-уудад нь хийгээд үзэрээ. Ягаад гэвэл энэ activity нь болгоо 4 сарын нэгэн савхлаад амирх өндөр болж гисэн байна. Одоо хүмүүс туршиж байгаа юм шүү дээ. Бас scroll айгүй хайп таах шүү дээ тий. Airdrop бүгж магадгүй юм байна. Гэхдээ угсаа Layer 0-ыг өмнө мэдчихсэн хүмүүс бол task-ууд нэлсэн хийцэн баг. За дүнгийн одоо мэдчихсэн бол бас хоцорсон гэж бодлогоор алдаад үзчих хэл хэрэгтэй баг тий. За тэгээд өөр нэг сайн мэдээ юу вэ? Америкийн нөгөө нэг крипто дэмждэг хоёр банкуд үйл ажиллагаа хааж эхэлж байгаа. Гэхдээ Hong Kong бол крипто хаб болно гэсэн. За энэний зэрэгцээ Hong Kong-ийн одоо хөнгөрөө нэлийн дэвэр хэмлэг EZ вообще ZA гээд заа гээд банк байгаа тий. Заа гээд банк болонгууд криптог одоо фиат мөнгөлөөр хөрвүүлчих юм уу? Фиат криптоор хөрвүүлж хэн дээр нь бол оролцсноо гэдэг сайнтай гарсан байна. Тэгэхээр Silvergate, Signature банк байхгүйсэн ч гэсэн бид нарт өөр орлох банк байгаа учраас крипто салбарын одоо төслүүд маань бас үйл ажиллагаа хэвэн явуулах боломж нь нэмэгдэж байгаа болов уу гэж бодож байна. За энэ криптотой холбоотой бас өөр нэг олц төр төртл ашиглаж байгаа нэг сонирхолтой кейс байгаа нь Тайландд сонгуул 5 сарын 14-нд болох юм байна. Энэ би Тайландд сонгуул өмөрөн үү? Энэ дээр тэгээ 500 гишүүн сонгох юм байл та танхимда. Тэгээ гот одоо байгаа сөрөг хүчнийх нь намын тэргүүн болон гот хэрвээ манай нам сонгох юм бол хүн бүрт $300 тэнцвэр хэмжээний дижитал хөрөнгө криптог тарана гэтгсэн байгаа юм байна. Тэгэд 16-наас дээш насны бүх хүмүүс гэхдээ 50-60 сая хүнд 14-аас 18 тэрбум доллартай тэнцвэр хэмжээний мөнгө нүм крипто олж танана гэдэг зүйл. Тэр нь юу яг бол? Одоо тэгэд ялах юм бол хэрэгжих юм бол Dogecoin юм болоо. Аа энэ шал боллоо тий. Хүмүүс тавар Dogecoin авчих үү шээ. Хэрэгжих юм бол бас магадгүй крипто төсөл амжирах байх. Тэгтээ хэрэгжихгүй байсан ч гэсэн зүгээр ингэж ярьж байна гэдэг нь. За нөгөө криптог мөнгө одоо сонгуулиар мөнгө тарж болохгүй. Крипто чиг мөнгө биш тий. Тэгэхээр крипто таашаал яат юм бэ гэдэг бас зөв нэг юм хүмүүс анхаарах гэсэн аргач байж магадгүй тийм ээ. За ингээд миний хөрөх гадаад мэдээлэлүүд бол энэ хүрээ дуусч байна. За цаас эйгүү FTX дээр тогтсорлоо шүү тий. Би нэс нэг юм яриад байгаа юм шиг. За Монголын зах зээл дээр хэм бол Corex Монголын үндэсний хамгийн анхны блокчейн өөрсдөө гэсэн P2P буюу peer-to-peer хүн ба хүн гэсэн үгтэй ихэд хоёр хүн хоорондоо шууд USDT-гийн MNT-гээр шууд солих боломжтой. Ерхэд бол 8 шаргыг аюу хурд болчулж байгаа гэсэн үг шүү дээ. Одоо юу нь бол Binance дээр хүмүүс шинэ P2P-ийг мөнгө авдаг. За түүнтэй адилхан хэрэв Binance-с л жоон төвхтэй англиний асуудал гарч ирээд байгаа бол шууд Монголын өөрсдийнх нь P2P үед энэ дээр зарж байгаа авч байгаа хүмүүстэй тохиролцоод USDT-тэй авч болж байгаа юм билээ. За мөн өөрө тетерт бол тетер хаан зарах үгээр одоо зөв бид нар бол ихэвчлэн Binance-аар зардаг. За ихэвчлэн заахаа өөрөөр хэм бол за Corex-аар зарах юм тий. Иймэрхүү боломжийг нэлээд нээлттэй олж ярьж байна. Тэгээд дээр нь тетерийн хад илүү хурдан ахуулмжтай болж хэлж байгаа нь айгүй ааштай байна. За өөр их зүйл хэм бол за би хувьдаа Bybit гэдэг компанитай хамтарсан. Энэ бол Binance. Тэ том Binance хамтраад тахна би бас яхалаа цэцлэхийн топуудаа хамтарч болохгүй ч гэдэг Bybit компанитай хамтарсан байгаа. Тэгээд манайх энд гарч байгаа Race-ийг Instagram-аар дагуулж ороод үзээд уцаа очоорой. Хууч уцаа мандаа өгөө. За ингэ болсон. За тэгээд 5 сарын 6-нд бол манай Binance зүгээс Монголд ивент цохолоор байгаа Hub Innovation Center тийм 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 бид очоорой гэж хэлээ да. Тэгээд спот үүдэг хийгээ чих вэ гэдэг тухай болоо. Аа ер нь бас Binance-ийн инжилүүд нь өдөрөд авч яваад crypto салбартай холбоотой ивент байгаа. Тэгээд энэ дээр манай Binance-ийн бүх сервисын мэрэгжилтэн бас ирж магадгүй байгаа. Bybit-ийнх бол ирэхгүй байх. За ер нь эндэр яхаа сургалтууд явах юм аа тийм. Тий. Хаана гэсэн юм? Тэгээд Hub Innovation Center 5 сарын 6-нд хөгжим үзэнэ гэдэг чинь тий. Тэгээд хэрвээ та хэрвээ крипто зах зээлд шинээр хүл тавьж байгаа бол та манай доор барьлах Binance линкээр бүртгүүлээд 20% хөнгөлт аваарай. Үгийн араа доор 20% өчсөн шүү. Тийм үү? Binance уу тест. Тийм үү, тийм. За, ингээд техник анализ юм боллоо. Шууд орцгоё. За, техник шинжилгээний тавтай морил. За, хэдүүлээ Total, Bitcoin, Ethereum, за, Arbitrum, за, Dollar Index, Gold гэсэн нэг төсөл төр хэдөө шинжилгээ хийгээд явчих гэсэн хүлээлттэй бол байна. За, тэгэхээр Total дээр хэдүүлээ авах юм бол за, энэ дэл нэлээж дэшигээ 2 high буюу дандаа өмнөх оргилоосо дэшиг шинэ оргил үүсгэж яваад байгааг харж байна те. За магадгүй энэ тоотлон доош одоо correction хөтлөн орж ирэх юм бол ерөнхийдөө бол
энэ Higher Love гэдэг цэгээс доошоо орчихгүй л ямар ч байсан ерхдөө бол аптренд мал нэлен дэшигээ чиглэл рүү тэмүүлсэн хэвэр байх болов уу гэсэн үлээлттэй бол байна. За тэгэхээр магадгүй одоо бол шинэ хайр хай цэг маань тогтцсон учраас тэгэ ч үуд correction үүдлэн орчих болов уу гэсэн үлээлттэй бол байна. За биткойн дээр юу болж байна вэ гэхээр за биткойн дээр дэлгэлээ том цагаар нь хараад явчих. За том цагаар нь хараад явах юм бол хэдүүл эндээс нэг томоохон сэрэ. За энэ цагийн цаг дээрээс доош хатгаад хэвэл нэг юм хүсэрэт явж байгаа. За оны ихнес ерхэд бол оны сүүл оны ихэр ерхэд сэрэнс дэ шигэ сэтгэлтийн үлгэн орчиж нэг ерхэд санаж байгаа байх. За түүнээс хойш одоо бол биткойн дээр нэг паттерн зургийг хэр ерхэд бол нилийн огцом огцом өсөлтийн үлгэн ороод ирсэн учраас паттерн зурхад бол нилийн тохиромжгүй байдалтай байгаа гэж харж байна те. За ямар ч сонгогдсон сошны иймэрхүү паттерны дэшэ таасан дээр цэвэрхэн цэвэрхэн шалгаад ингээ яваад байгаа. За дөрөн цагаараа дарах юм бол за муу айл ингээ шалгаа шалгаад за дээрээ шалгасан байдалтай яваад байна те. За дээр нь ямар цаг дээр хөдөр вэ гэхээр за энд нилэн том шал болж исэн, энэ шал болж исэн. За энд нэг тааз шал болзоод ингээ нэг эсрүүлслийн хөдөлгөөн авчсан цаг дээр ерөөхдөл хүрээд ирсэн. За одоо л эргээгээд тааз болж гэн үгүй юу. За энэ цагээс нилэн дэшээс тэр шатах шатахгүй том сонирхолтой болж том сонирхолтой цаг болоод байгаа. За одоо энэс ерөөхдөл volume дотор дарах юм бол за саний ерөөхдөл уналтаас дэшийг гарчсан хөдөлгөөн дээр нэг иймэрхүү volume бол volume-ийн бүс буюу эндээс нэг л авах зарах хүсэл сонирхолтой volume бол байсан байна тийм үү. За өнөөс дэшийг харах юм бол за эндээс нэлээд их том volume ерөөхдөө бол биткойн дээр байгаа. Тэгэхээр ерөөхдөө дэшийг нэгэнд гараад ирэх юм бол энэ цэгээсээ дэшийг гараад ирэх юм бол ерөөхдөө бол багц зэрэгтэй дэшийг тэмүүллийн хөдөлгөөн бол нэлээд тачгүй үржлээд ороод ирэх болов уу гэсэн хүлээлттэй бол байна. За тэгвэл шууд ингээд төсөөлөхийн хунаас юу бол тээ. Ерөөхдөө бол энэ цэгийг нэлээд харин за энэ батарей нэлээд ажиглаад явчих. За одоо 15 минут руу ороод арах юм бол за энэ маань өөрөө за дээр нэг том цагийнхаа батарей том цагийнхаа тренд лайн дээр шалгаа шалгаа яваад байна. За доороо ингээд тарах юм бол за эндээс нэг юмхүү шал болоод яваад байгаа юмхүү батарей нь зураад явж байгаа юм байна. Да магадгүй биткойн дээр таскын зурдаа доошоо чиглүүлгээ арах юм бол за нэг юмхүү хөдөлгөөн явсаар байгаа. За энэ батарейныхаа доотлын тренд лайн дээр шалгаж магадгүй за эндээс доошоо стэрчих юм бол Аник 24 25 гэдэг орчин бүс дээр нэлээд тачгүй спорт зон байгаа учраас тэр орчим лого тэмүүлж үз магадгүй л харагдчихээн те. Эндээс үл нөхөд бол тачгүй price action харж агаад миний хувьд бол нэг жижигхэн short арилж нэж магадгүй юм байна. За эндээс үл нөхөд бол доороос нь long арилжтай байгаа учраас та дэшээгээ юм нөхөд бол нэг юмрхүү hedge маягийн ашиг хамгаалсан арилж хийхэд бол тундаж юу болох гэсэн бодолтой бол байна. За Ethereum дээр За Ethereum дээр нэг дэжгүй сэрээ болоод зурцсан байгаа. За ингээ харах юм бол. За дөрөн зүгээр харагдаж. Дөрөн зүгээр харах юм бол за энэ цэгээс дэшигээ чиглэл рүүгээ стратеж хараад ирсэн учраас сэрээ нэгцэл бүрдлээ гэж үзээд за энэ лин дэжгүй том сэрээ зурцсан байгаа. За ингээ харах юм бол сэрээнийхаа медиан лайн дээрээс нэлийн том хариу үйлдэл авч байгаа. За дэш стратеж энэ дээр шал болоод дэше чиглэлийн хөдөлгөөн ороод ирцэн. За эндээс дэше өсөлтийн хөдөлгөөн үргэлжлээд дэшегээ за ингээд яваад ах юм бол за дэдлийн parallel line буюу сэрийнхэн дэдлийн line дээр шал хуламжтай харагчаа. За энэ бол 2400 орчим бүс дээр харагдаад байна те. За одоо дээр нь сэрэтэгээ parallel pattern холбоолыг хийх юм бол за pattern арах юм бол за эндээс нэг иймэрхүү шал энэ шал болж исэн цэгийг за дэше нь copy доо тавих юм бол за энэ дээр нэг тааз За энэ дэргээ нэг тааз бивс тун сонирхолтой зэг дээр Ethereum маань дэш өсөлтийн үлгэн орчихэд одоо ингэдэс нэм хариу үйлдэл аваад байж энэ. За дээр нэг арах юм бол за энийг бол сая зурчлаа. За энэ жижигхэн шал байгаа маань энэ жижигхэн шал энэ тааз бол байгаа маань. За энэ нэг жижигхэн уралжин батарей маань ерөөхдөө ямар ч сан ингэж хагдчих явж байгаад за энэ орчмоос нэлээ нэг тал руугаа сэтрэлтийн үлгэн орчих болов гэсэн хүлээлттэй бол байна. За энэ нэлийн том өсөлтийн үлгэнүүд ороод ирчихсэн учраас одоо нэг жижигхэн correction хөдөлгөөн надад бол хэрэгтэй санагдаад байгаа учраас нэг засвар хөдөлгөөн дээрээс нь ашиг авахын тулд нэг жоохон correction дээрээс нь short арилж байгаа нэгэд за нэг хэсэг хугацаанд багахан хэмжээний ашиг ахуйламжтай юм шиг надад санагдаад байгаа. За эндээс нь мэдээж тийш чиглэлийн хөдөлгөөнөө даган уулаа трендийнхаа дагаан арилж байгаа гэх юм бол за эндээс нь дэжгүй батарейн зурхаанд батарейны доороос нь risk entry хийгээд дээрээс тийшгээ long чиглэл дагаан арилж байгаа их боломжтой харагдчихэ тэ. За ихэд бол биткойн хэсэл Ethereum бол нэлээ өндөр өсөлттэй яваад байгаа. За түүнтэй холбоотойгоор арбитрум нэлээ бас өсөлт үзүүлсэн. За арбитрум ингээ харах юм бол
За ерхэд бол гарсан цагаас хойш ерхэд бол нэмэрхүүд ажгүй батарейны таац зураад байсан. За тэрийг бол дэшээ сэтрээд ерхэд батарейныхаа эхэлсэн цаг буюу өдөрийнх нь ерхэд таргет дээр хүрсэн байгаа гэсэн үг. За тэгэхээр одоо энэ дэс нүлэн ажгүй correction хөдөлгөн бас ерхэд л хүлээгээд байгаа нүлэн огцсон ус зү учраас энэ дэс жижиг гэж засварын хөдөлгөн үзүүлж байгаа. Дэшээ өсөлттэй хөдөлгөөн давуу болоод дэшээ шиглэл рүүгээд нүлэн тэмүүлэх болов гэсэн хүлээлттэй бол байна. Тэгэхээр ерхэд бол арай илүү эрүүл маягийн өсөлт үзүүлэх юм бол одоо энэ дэс нэг юм хүжиж гэн correction хөдөлгөн ерхэд бол хүлээгээд байна. За correction хөдөлгөн хүлээж байгаа дэшээгээ long арилжаа буюу чиглэлд байгаа арилжаа хийвэл дэндэжгүй болов гэсэн хүлээлттэй бол байна. За ингээд dollar index дээр бол нэлээ хэцүү нөхцөл байдлууд үүсэж байгаа. За нэг тоцч хэвэл за dollar index дээр бол нэлээ дэшигэд чиглэл рүү ихэд бол энэ дан тулаан за энэ ковид холбоотой нэлээ өндөр өсөлт үзүүлсэн байж байгаа. Ихэд бол нэлээ энэ bubble хагараа за доошоо нэлээ тэмүүлэлтэй хөлөнд үрлэж дээ. За одоо ингээ арах юм бол эндээс нэлээ там таац за эндээс мэдээж нэг хариулт авчаад тухайн хэмжээндээ бас нэг шал болжсэн цэгүүд бол байна те. За энд бол нэлээ хариулт авчаад доошоо чиглүүлж орчихсон байна. За тийм маань бол 22 оноос хойш тийшээ сэтрээд за энэ батарейн зур доошоо сэтэрсэн. За одоо энэс бол мэдээж доошоо чиглүүлгөө цохилж байгаа учраас за доотлын спорт авах цэг бол нэг 90 орчим доллар бол арай нэг жоохон тогтворжод ирэх болов гэсэн хүлээлттэй бол байна. За тэгвэл доллар бол дахиад уналтын хөдөлгөөн ханаг байгаа учраас голд төр мөн адил өсөлтийн хөдөлгөөн арай нэг жоохон болов байгаа болов гэсэн хүлээлттэй. За нэг голд төр бол хүлээлт бол нэг 20-74 гэсэн дээр хүрэх боломжтой юм болов гэж хараад байгаа. За одоо мэдээж голд төр Discord дээр нэг вебинар явасан дээ. За Discord дээр вебинар дээр шинжилгээний харагдчихсан. За дэшээс тэр магадлалтай юм байна. Стерцээ мэн за доо бол дэш ангалттай эвдцээ мэн за энэ жижигэн correction хөдөлгөөн орж ирж байна. За энэ correction хөдөлгөөн маань энд дэшээс straight correction хөдөлгөөн ороод ирэх юм дэшээ long арилж байгаа нэх боломжтой юм байна гэж таамаглаж ирсэн. За ямар ч сан ихсэн цэг дээрээ таргет харжсэн. За таргетн дээр ямар ч сан голд хүрээд ирсэн байгаа гарч байна те. За үүнээс хойш нүлэнтэй ч үсэлтийн хөдөлгөөн. Энэ үсэлт маань энд дараад ирцүүлчихс одоо иймэрхүү correction энд орж ирээд дахиад энэ импульс хөдөлгөөн маань дэшээгээ ороод ирэх боломжтой юм болов гэж хараад. За энэ хооронд доллар индекс маань ихэд бол доошоо нэг 90 гэдэг бүс рүүгээ илүү тэмүүлээд жоохон спорт ах маягтай тий. Тэгэхээр доллар индексийн уналт маань ханаагүй байна гэж үзвэл голдын өсөлт ч ихсэн ихэд бол нэг жоохон ханаагүй магадгүй байна гэж хараад байгаа. За тэгэхээр биткойн дээр одоо бол энэ цэгтээс нэлээд ажгүй price action харж агаад арилж энэ төлөвлөгөө нэх боломжтой надад тол харагдаж байна. Тэгэхээр өнөөдөрт бол ихэд бол ажиглаж агаад ажгүй нөхцөл бүрдүүл оролт ийнэ. За эндээс бас нэлээд дэжгөө. Ихэд price action гэж энэ дээр ингээд хариулт авах хэлээд байгаа. За тэгэхээр энэ pattern маань энэ уралчин pattern маань хаашаас тэрх нөө энийг нэлээд хүлээцтэй хандчихагаад арилжааны төлөвлөгөө гаргаад арилж авчи. За тэгээд тухай бүрд нь Twitter дээр апдейт оруулаад явчи. Тэгээд Twitter-ээ дагавал Twitter-ээ дагаарай. За ингээд энэ үгийн дугаараа дуусгая да. Баярлалаа. Баяртай.